одоо энэ хэрэгжүүлэх ёстой л дөө. Тэгэхэд одоо агент дэлхийн чинь тоо хүнийхэн тоо хэдвээ? 2012 оны төсөвт энэ хүмүүсийн тоо цалин өснөхийн асуудлыг төсөв суулгаж өгсөн үү? Аа аймаг орон нутгийн төчнөө хүн байгаа тэрийг суулгаж өгсөн үү? Нэгд. А нөгөө талаас энэ бол одоо яг хизээ байгуулагдаад дуусах вэ? Энэ агентлагийн бүтцэнд одоо тухайлх юм бол хуучин яам тамгын газар чинь бүхэл бүтэн тендер хороо гэж ажиллаад яг тэнд нь өөрсдийн мэрэгжлийн хүмүүс ажилладаг байсан бол одоо эн чинь бүх чиглэлийн мэрэгжлийн хүмүүс хамарсан их том агентлаг болох уу? Ямар хуу одоо системээр явагдах вэ? Энд бол их сайн талаар л яриад байна л да. Нэгэнтээ хууль гарсан одоо хэрэгжүүлэх ба тэгээд энэ бүтц оронтой зохион байгуулалт хэрэгжүүлэх механизмын чиглэлээр одоо гарсан журам энэ гэж байна уу? А хичнээн хүнийг цалинжуулж хичнээн сая төгрөгийн төсөв одоо нөгөө бас орондоо их нэмэгдэх нь л дээ. Бид чи одоо нөгөө төрийн албан хаагч орондоог нэмээд одоо Монголд чинь бол эсвэл ажилгүйд л 21,000 төгрөгийн цалин авдаг хүмүүстэй эсвэл төсвийн байгууллагад ажилладаг ийм л хоёр систем л бий болчих гээд байна л дээ. Тэгээ одоо энэ чинь бас одоо босоо удирдлагад аймаг болон аймаг дээр аягүй сум болгонд одоо оронтой гарч ирэх юм. Тэгээд оронтойныхоо тоог хилчихгүй юу? А хичнээн мэрэгжлийн хүмүүс ажиллах юм бэ? Энд чинь тендер барилга, хүнсөдөө ажихуй, тэгээд зам дээвэр гээд одоо хууль мөрийн чиглэлээр их олон хүн байх байх л да. Тэгээд хичнээн мэрэгжлийн хүмүүс байх хэрэгтэй юм бэ? Энэ засгийн газрын гишүүд хоорондоо ингээд маргалдаад засгийн газар дээр ярихгүй, хуржээд асуулт сонсохгүй маа. Хууль зүйн сайд мачаад ингээм яриад байгаа юм. Энэ засгийн газрыг яах юм бэ? Хурлын дараа. Хурж ирэхээр хүний үг сонсохгүй. Асуулт тавихаар сонсохгүй. Хармаандаа гараа чи фейдэг нүс гэсэн ямар учиртай юм бэ? За. Хоёр цагсаад. За, тэрвэж тав гүшний асуултанд хариулъя. Энэ агентлагийн агентлаг бол төвдөө 30 хүнтэй ийм агентлаг байгуулна. 30 хүнтэй. А аймаг орон нутгаар 4 хүнтэй ийм худалдаа хөдөлгөөд ажиллагааны хилц байгуулагдана. А тэгээ энэ төсөв бол 2012 оны төсөвт бол суудсан байгаа. 527 сая төгрөг суулгасан байгаа. За одоо энэс хойш бол манай худалдаа олтын үйл ажиллагаа бол яг мэрэгжлийн болно гэсэн үг. Одоо бол яг хариуцсан мэрэгжлийн хүмүүс тэрнгөө баян мэрэгшээд жилийн дөрвөр удирдал ажилладаг. Одоо бол яамн дээр өөр ажил хийж байгаа хүмүүс давхар хажуугаар нь энэ тендерийн хороо гэж байгуулад ажлын хажуугаар хийж байгаа. За баярлалаа. За. А бүтцийн хувьд бол ийм байна. Би энэ бүтцийн юуг нь бол таахын бас тараад өгөөч. За тамгын газар худалдаа авалт хариуцсан хэлц цахим тендерийн хэлц гэсэн ийм тендертөө хэлцтэй болох юм. А ер нь 2013 оноос эхлээд бид нар энэ төрийн болон орон нутгийн өмчөөр бараа ажилуулчгаа худалдаж авч байгаа юм чинь хоёр юм байна шүү дээ. Нэг нь ажил, нэг нь бараа. Барааг нь бол бид нар бүгдийн цахим болгож байгаа шүү. Болгонд нээлттэй. Ерөөсөөр зарлтгаа болно гэсэн үг байхгүй. Бүх энэ худалдаа авалтанд оролцох сонирхолтой компаниуд жилийн өмнө манайх ийм барааг ийм үнээр нийлүүлж чадна гэдэг ингээд зарлчих юм. Тэрийг бүгдэрэнгийн компьютер дараагаар тавьчих واخгүй. Тийм учраас нэмэлт тендер зарлагдана гэсэн ойлголт واخгүй. Зөвхөн ажил дээр зарлагдана. Ажил гэдэг маань бол байсан байрлах зам. За. За, хэлцэж байгаа асуудалтай холбогдуулаад Гамбат сангийн яамны хууль эрх зүйн бодлогын газрын